Дээр үеэсээ одоо онон голыг маань судар номонд нуус товчоонд ч гэсэн одоо онон мөрөн гэж бичсэн байдаг. Миний хувьд бол одоо энэ онон голынхоо эрэх хөвөгөр төрж үсч амьдэрсэн ийм хүн. Эрэх бүртээ бол энэ аршаанаас нь хүртдэг. За явх бүртээ бол бас одоо явхаа хилээд ингээд гол устайгаа бол амьд ийм шиг л хайрцж байдаг ийм хүний нэг. Он дээрэл амьдсан байсан хүний хувьд бол миний гол гэж одоо хэлдэг юм да. Синцэн аршанаас нэ би ярууста Үсэдэ шивэлэж бодолоо аминчлэн туулгада Үлэж байгаар гээд Хомлийн айнд морд тога Үнг бүхэнд миннийх гээж Цохсан бол ус Миний мэрэлцэн дөлгөлөн уурсахта Өрдийн бутул цэцэгэлд цалгисаар байна Урм цэрэг ухаарлыг онч дүүдтэй цуг өгөхдө Утаан жаргах ёроолыг өргөн сөгнөн байна Чилсэн ганцэн гол мэн Тэдрээд уучрлэх хэрлдэг шиддэй моро Тэсч мүнээсэр Өрэн сахнаар ухтадэг гол Тэвэдээд хэд Нэрээд урсагсаг Онан мөрэн имэ Сил харгуйгаас дөрөө мултлан бухад мин Амар миндийн алт хадуйг шиг Онан эмин тосно Адсин шоо бухи Тогор мунгод морон эмин Хауэ чиг дэмэ огч Адс чаргах нэ Сэн ганцхан гогой мэн Тэдрээд уучрад хэрлдэг шиддэй морон Тэсч мүнээсээр Өрэн сайхнаар ухтадаг гол Гэвэдээл хэд Нэрээн урсагсаан Онан мөрн имэ Amen.
чилсэн ганцхан гол минь Эдрээд учрал харлыг шидтэй моро Эс ч хүлээсэр Өрэн сайхнаар ухтадаг гол Тивдээд хий Нэрээд урсагсаа Чилэх мороон Омог шиэх түрхэнэ Бахар хавтагоз Хамаг монголыг Хонсон ч мороон